Бид Дорнод аймагт баялаг бүтээгчид. Би Сматар аймагт баялаг бүтээгч. Бид Хинтэй аймагт баялаг бүтээгчид. За бид Их Орны баялаг бүтээгчтэй. Бид Дорнод аймагт баялаг бүтээгчид. Бид баялаг бүтээгчид. Спорт чандмын Эрдэнэ. Манай улсад сүүлийн жилүүдэд цэвэр усны үйлдвэрлэл эрчимтэй хөгжиж, төрөл бүрийн савлгаатай, загвар хийцтэй ус аршаанууд зах зээлд хүч төрөн орж ирсэн. Нийлүүлэлт нэмэгдхийн хэрээр өрсөлдөөнч бий болсоор. Эндээс та бүхэн баялаг бүтээгчдийн дэмжин төсөлд нэвтрүүлэг энэ удаад ямар бүтээгдэхүүнийг онцлох гэж байгааг ойлгосон бизээ. Цэвэр усны сонголт маш их ариун болсон. За савлгаа болоод хэмжээнээсээ ихээр өргөн сонголттой болсон байгаа. За тэр хэрэг хэрэглэгчид бас өөрсдийнхөө хэрэгцээндээ тохируулан цэвэр усыг төрөл бүрээр нь одоо өдөр тутамдаа ашигладаг болсон. Тэгвэл өнөөдөр энэ ганг индексийн нутаг шин инпут цэвэр ус нь Батайхоо аймаг орон нутгийнхаа хэрэгцээг бүрэн хангаж чадж байгаагаараа онцлогтой юм. Тийм учраас та бүхэндээ Сухбайтар аймагт үйл ажиллагаагаа явуулж байгаа инпут нутаг шин цэвэр усны үйлдвэрийг үзэж та бүхэндээ танилцуулах гэж байна. Цэвэр ус Сухбайтар аймгийн хувьд цэвэр ус гэдэг тулгымцсан асуудлын нэг байлаа. Тус аймгийг зорьсон зочилсон замын хүмүүс усных нь хатуулаг ихтэй гайхан ярьдаг байсан цаг саяхан. Цай хоол хийсэн ч гараа угаахаас эхлээд усны асуудал хөндөгцсөөр. Үүнийг дагаад нутгийн иргэдийн эрүүл мэндийн асуудал сөхөгдөж эхэлжээ. Тогтмол хатуулаг ихтэй ус хэрэглэх нь иргэдийн бөөр цөсөнд сөргөөр нөлөөлж эхэлсэн байна. Эндээс тус аймгийнхны хэрэгцээнд усыг цэвэршүүлэх асуудал тавигдсан юм. Гэхдээ Сүхбаатарчуудын хувьд хатуулагтай усны асуудал ард үлдсэн. Учир нь дэд орон нутгийн хэмжээнд ус цэвэрлэх байгууламжийг барьсан юм. Ингэснээр өдөр тутмын хэрэгцээндээ хатуулаггүй цэвэр ус хэрэглэж байна. Төвгөрч зогсохгүй иргэдийн хэрэглээнд тохируулсан цэвэр усыг үйлдвэрлэн гаргаж байна. Энэ бол ганг импикс үйлдвэрийн нутаг шим цэвэр ус юм. Анх 2009 оноос эхэлж үйлдвэрлэл үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За анхны усны үйлдвэр байгуулах санаа бол ерөөсө манай Сүхбаатар аймаг ялангуяа баруун урт хот бол амдны усаа бол энэ говийнхаа урд дээрээс татдаг. 22 км-с татдаг. Тэгээд хужир шүү ихтэй ийм хатуулаг ихтэй ийм их ус хүмүүс маань хэргэлж ингэж ирсэн. А энэтэй холбоотойгоор бол манай баруун урчуудын ялангуяа Сүхбаатарчуудын бол бас дотоод энэ элэг зөс энэ өвчнөр бол өвчлөхгүй юм уу эрсдэл бол өндөр байсан. Тэгэхээр бол хүн амын маань одоо зайлшгүй энэ хэрэглэн дээр тулгуурсан юм эрэлт байсан учраас бол бид нар бол энэ усны үйлдвэрээ хий гэсэн юм санааг гаргаж ирсэн. А ер нь бол бас гадаад оромж явж явах ч гэсэн цэвэр ус цэвэршүүлсэн ус хүн хэрэглэнэ гэдэг бол эрүүл мэндийн баталгаанд бол маш их юм гол одоо юм ийрэг юм давуу юм үзүүлэлт байдаг юм байна лээ. Тэгэхээр бол бид бол нутагтаа нэг сайхан цэвэр усны үйлдвэр хийя гэсэн ийм бодол бол ингээд төрөөд тэгээд яг тэр үед цаг үе дээр Монгол Улсын засгийн газраас жижиг дунд үйлдвэрийг дэмжих сан гэж байгуулагдсан. Энэ сантай холбогдож төслөө бичиж нутаг шим хэмээх энэ төсөл маань дэмжигдэж сум орон нутг маань сайн дэмжиж өгсөн. Тэгээд бид бүхэн энэ дэмжлэгийн үндсэн дээр бол үйлдвэр маань анхныхаа одоо шавыг тавиад ингэж одоо үйлдвэрлэх эхэлсэн. Үйлдвэрлэл бизнес эрхлэхэд үйл ажиллагаа жигдэрхээс өмнө тухайн үйлдвэрийг хэрхэн хөл дээр нь босгох вэ гэдэг санхүүгийн асуудалтай шууд хамааралтай. Тиймээс санхүүгийн их үүсвэр болох зээл тусламжийн асуудал үйлдвэрлэл эрхлэх хүсэлтэй хүн бүрийн өмнө тулгардаг юм а. Одоо бид нарыг хамгийн гол анхаардаг юм чинь л усны ариун цэвэр, эрүүл ахуй орчин, ариун ахуй шаардлагыг хангацсан нөхцөлд л яг ажиллаж байгаа. Яг л эрүүл ахуй шаардлага ямар байх ёстой тэр бүгдийг л хангаж ажиллаж байгаа. Тэгэхээр цэвэр усны үйлдвэрлэлийн эрхлэлд орчин нөхцөл эрүүл ахуй хамгийн их шаардлагатай байгаа. Тэгвэл тавхны харж байгаа энэ хөө байрлыг бас 18 сар шинээр ашиглан оруулсан байна. За ер нь бас хамгийн анх үйл ажиллагаагаа эхлэхдээ 50 сая төгрөгийн зээл авч хөл дээрээ босч ирсэн бол
За өнөөдөр бас энэ хүү 50 сая төгрөгийн зээл авснараа энэ хүү үйлдвэрээр ажлын байрыг ашиглан оруулж чадчихжээ. Анх бид нар 50 сая төгрөгийн зээл авч ийлээ. 50 саяыг аваад тэгээд үйлдвэрд эрхлээд эрхлэгдүүд бол бүх юмыг нойд дээрээс эхлэнэ гэдэг бол 50 сая төгрөг бол хаанаач өрөхгүй байсан. Тэгээд манай энэ компани бол манай аав одоор яг үүсгэн байгуулсан. Тэгээд ер нь Скватер аймаг Монголын одоо зах зээлийн энэ нийгэм шилжилттэй холбоотойгоор анхны байгуулагдсан юм компаниудын нэг орон нутгатаа бол олон төрлийн үйлдвэрлүүдийг анхдагч уу үйлдвэрлэл эрхэлж байсан ийм дуршлагтай ийм хүн байдаг юм аа. Тэгээд одоо автагаа хамтраад бас энэ үйлдвэрийг хийсэн. Нэмэлтээр олон төрлийн зээл авсан бид нар. Хутгаа ухуулсан. Хутга маань ихэд л одоо 103 метрийн гүнтэй хутаг ухуулсан. Усны үйлдвэрлүүд хамгийн гол юм бол эхлээд хутаг байдаг. Хутгаа бид нар чинь өвд 10 сард ухуулж байлаа. 10 сард ухуулаад тэгээд өвд анхны сас олох гээд тараншаага татаад одоо таваханд ингээ гадаа гараад харахад найшаа айлуудын дундуур манайх шугама татаад ингээд үйлдвэрлүүгөө оруулж ирж байсан. Ийм бас одоо бас үнэхээр одоо дурсахад ийм сайхан ийм үйлдэл мөчүүд бас байдаг аа бид нарт. Үйлдвэрийн хувьд шинээр ашиглалтанд орсон анхнаасаа зориулалт нь цэвэр ус жүүснийх учраас бүхий л орчин нөхцөл нь ариун цэвэр болоод чанарын шаардлагыг дээд зэргээр хангажээ. Өнөөдөр тус үйлдвэр улсын хэмжээнд ижил төрлийн бүтээгдэхүүнүүдтэй өрсөлдөхүй хэмжээний цэвэр усыг үйлдвэрлэн гаргаж байна. Үнэхээр зах зээлээр хэрэгцээ их юм бол яг цэвэр одоо нөгөө хүмүүсийн эрүүл одоо ийм нөгөө сайн чанарын ус хэрэглэх ийм хэрэглээ цаана байгаа учраас бол тодорхой хэмжээнд том үндэсний том үйлдвэрүүд бол одоо нааш нь зам аргагүй сайн болцсон. Нааш нь одоо бүтээгдэхүүнээ оруулж ирдэг учраас бол өрсөлдөхөд маш хэцүү байсан. Гэхдээ үүдүүд нутгийн юм гэдэг бол бас цаана тодорхой хэмжээнд хүмүүсийн хөлс хүч шингэсэн нутгийн одоо өөрсдөөс нь хөрсөөс гарч байгаа энэ ус бол хүмүүсүүд илүү одоо энерги шингэсэн ийм төжээлэх болов гэсэн ийм утгаас бол баримталж энэ үйлдвэрээ хийх гэж бид нар зорьсон. Тэгээд бол энэ нь ч өөрөө бас нэг талдаа бидний бас давуу тал болж байгаа гэж ойлгож байгаа. Манай усны хэрэглээд гол нь нутгийн хүмүүс байдгийг. Яг өөрийн дэлгүүрүүдээр энэ 20 литрийн 19.9 литрийн савлгаатай бодлоонтой усыг бол яг л манай аж ахуй нэг залуу газрууд айл өрхөд өөрснөө захиалгаар авч яваад тийш. Ти нутгийн хэрэглэгчтэй. Манайх одоохондоо 4 төрлөөр савлж байна. 19.9 литрээр. Литр 500-аар 0.5-аар гэх тэгээд ингээд 3-4 юугаар савлж байна да. Нутаг шим цэвэр ус хэрэглэгчдийн таашаалт нийцсэн амт чанар сайтай. Ингээд хэлэх юм учир нь хатуулаг ихтэй усыг цэвэршүүлсэн гэхэд ямар ч амтгүй байгалийн цэвэр бүтээгдэхүүн. Энэ бол тухайн улсыг цэвэршүүлж байгаа тоног төхөөрөмж шат амжилттай холбоотой юм а. Мэдээж бэрхшээл бол маш их байна. Бид бол одоо анх байгуулснаасаа хойш 3 дахь удаага ингэж одоо тоног төхөөрөмж технологиудаа шинжилж байна. Одоо бол өөрийнхөө бүрэн хүчин чадлаар бол ажиллаж байгаа. Манайх бол одоо хоногт 2 тонн усыг бол чөлөөтэй шүүн. Цаашдах юм бол бид нар үйлдвэртэйгээ холбогдоод ингээд цаашаа ингээд эрэлт байгаа үед бол одоо хоногийн 24 цагт шүүхэд манай шүүлтүүд бол бэлэн. Одоо нүүрс эхлээд нүүрсний хүчил байна. Тэгээд одоо энэ Q2-оор шүүгээд тэгээд одоо механик хөдсөн шүүлтүүр тэгээд одоо мембран фильтрээр 3 давхар мембран фильтрээр шүүгээд бактери гүйцүүлэгчээр дамжаад ингээд цэврийн санд руугаа ордог. Ийм л процессор явж байгаа учраас манайх бол одоо усыг шүүхтүүд бол асуудал байхгүй болчоор байгаа. Манайх бол одоо Улаанбаатарын үйлдвэрлэж байгаа уснууд тэр Боёож, Ахуй энэ төр усны үйлдвэрүүдтэй чанарын хувьд бол ерөөсөө ялгаагүй яг адилхан гарч байгаа. Аймгийн ус бол тэр Улаанбаатарын уснаас бол хамаагүй их өндөр хувийн хатуулгатай байгаа. Тэгэхэд бол манайх бол хатуулгыг бол одоо 0.4-с дотогш оруулсан хэмжээнд бууруулад нийт хүнсний хэрэглээний усны хатуулга бол ер нь бол нэгээс л дотогш байх хэвээр. Тэгээд манайх бол 0.4 хүртэл бууруулад гаргаж байна. Тийм учраас бол амт чанарт бол ямар ч ялгаа байхгүй. Тэр уснуудаас бол чанарын хувьд бол илүү л ус гарч байгаа гэж үзэж байна. Энэ талаас бол бид нар улсын усны төв, улсын геологийн төв лаборатори, аймгийн мэрэгжлийн хяналтынхаа лаборатори гэсэн их олон газруудаар бид нар усан дараа шинжилгээ хийлгэж байгаа. Манай нутгийн ус бол өөрөө их хатуу ус байдаг. Гэхдээ цэвэрлэхэд бас хэцүү.
дагаад зөөлрүүлэнгүүд аяндаа бүр хэд зөөлрчих гээд болдог уу? Ийм юм байдаг. Тэгээ энэ энэ онцлогууд энэ нь бол одоо өнөө жил өнгөрсөн жил энтрээс нэг арга юуг нь одоо олж эхэлж байна. Бас их ус болгон бол өөрөө онцлогтой байдаг. Зүгээр усыг одоо шууд шүүгээд ингээд явуулчих нь гэж юм байхгүй. Ус болгон бол хатуулаг ихтэй дотроо кайл магн агуулсан өндөр жилттэй ус байж болдог. А эсвэл одоо өөр төрлийн элбэ дагуулсан юм уснууд байдаг. Тэр усыг бол тодорхой хэмжээнд яг одоо цэвэр лабораториор шинжилж байж одоо тэр кайлийн буулгах арай хатуулгын арай баг зэрэг зорх төвшөнд нь буулгаад тодорхой хэмжээнд барьж байх энэ ийм юмнууд энэ бас байдаг. Тэгээ энэ дээр бид нар анхаарч ажиллаж байна. Зорилго бол маш том байгаа. Ерөөсөө энэ үйлдвэрийг 9 оноос хойш ингээд одоо байгуулад тэгээд одоо унд тусаад ингээд явж байна. Цаашдаа бол усны үйл нутаг шим гэж усны үйлдвэр маань ганцхан Сүхбаатарын аймагт гэхгүй зүүн бүсэд одоо тодорхой хэмжээнд бас усны тал дээр одоо үнэхээр бас тодорхой хэмжээний өөрийн гэсэн зах зээлтэй тэгээд хөл дээрээ зогссон ийм сайхан үйлдвэр болгоно гэсэн ийм зорилго агуулад ингээд бид нар зүтгэж байна. Үйлдвэр маань одоо энэ хэлбэрээр ингээд бид нар ингээд явхад бол аяндаа ер нь бол одоо зорилготой хүрнэ гэж л ойлгож байна. Ганг импикс үйлдвэр нутаг шим цэвэр усыг үйлдвэрлэхээс гадна цэвэр жимсний жүүсийг үйлдвэрлэн гаргадаг. Одоогоор чацрагны жүүс, олон жимст гэсэн хоёр төрлийн жүүсийг аймгийн хүүхэд багчуудын хэрэглээнд тохируулан санаачилжээ. Чацрагны жүүсийг сургуулийн үдийн цай хөтөлбөр зориулан гаргадаг байна. Аймгийн дөрвөн сургуулийн 1600-ад хүүхэд дээр нь дөрвөн цэцэрлэгийн 120-ад хүүхэдэд жүүсээ хүргэдэг. Харин олон жимстийн жүүсээ нийтийн хэрэгцээнд зориулан худалдаанд гаргажээ. Үйлдвэр дэмжиж байгаа бодлого үтгэд асуутаасай л гэж бодож байгаа. Тэрээс бол нэг засгийн газар юм уу нэг улсын хурлын юм дээр ингээд одоо нэрийн өөрчлөлт бодлогын өөрчлөлт байх юм бол хизээч Монгол орнд бол жижиг дунд үйлдвэрлэл бол хөгжиж чадахгүй. Тэгэхээр үл ерөөсө урт хугацааны тодорхой хэмжээний ерөөсө нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүний үйлдвэрлүүдийг дэмжиж өгчөж Монгол орн бол өөр аянда хүмүүс ажлын байртай ордохтой хөгжнөө. Тэххүүгээр бол ганцхан уулуурхаа хараад юм уу ийм үүргийн худалдаагаар юм уу урт хойд гүшөөсөө хамааралтайгаар явах юм бол манай улс бол хөгжлийн яг тийм хүчтэй ийм хөдөлгөөнд орж чадахгүй гэж би ойлгодөг юм аа. Тэгэхээр бол ерөөсө жижиг дунд үйлдвэрийг бол бүх төвшөнд дэмжиж өгөөсэй. Одоо энэ явж байгаа энэ жижиг дунд үйлдвэрийг хөдөлмөрийн гэлцээр дамжаад жижиг дунд үйлдвэрийг дэмжих сан байна. Хөдөлмөр эрхлэлийг дэмжих сан гэдэг бол үнэхээр ийм ач холбогдолтой ийм сангууд байдгийн шүү. Энэ үйлдвэрийг бол одоо альч засгийн үйл дээр бол битгий таслаасай гэсэн ийм л одоо гол бодлыг бол өргөлж явдаг юм аа. Орон нутгийн үйлдвэрлэл цэвэр нутгийн брэнд. Энэ бол ганг импикс үйлдвэрийн нутаг шим цэвэр ус юм. Савлгааг өөртөө хийж, усаа цэвэршүүлэн савлна. Үүний дараа лацтаж таглах процесс явагдана. Эцэст нь бэлэн болж савлагдсан бүтээгдэхүүн дээрээ таних тэмдэг бүхий наалтаа наана. Ингээд нутаг шим цэвэр ус борлуулалтанд гарч, хэрэглэгчдийн гарт хүрэх эцсийн бүтээгдэхүүн болдог байна. За ер нь бол орон нутагт онцлогоос газар нутгийнхаа онцлогоос шалтгаалсан газар зарайлан болон мал аж ахуйг төвшүүлсэн үйлдвэрүүд маш их ярээд юм байна. За тэр дундаас талах нарийн богны чиглэлийн мөн ойдл эсвэл за мах сүүний чиглэлийн үйлдвэрүүд бас үйл ажиллагаагаа явуухад илүү дахиж дөхөн. За тэр гэрээр бас зах зээлийн борлуулалт орчин бас маш ихтэй байдаг бол за мэдээж бас үйлдвэрлэл үйлчлэл явуухад хамгийн гол нь зах зээл за мөн борлуулалт нь чухал байдаг. За тэгвэл цэвэр усны үйлдвэрлэл бас сүүлийн үед нэлээдгүй хөгжиж байгаа юм байна. За гэхдээ Сүхбаатар аймгийн хувьд бол ус нь маш хатуулгатай учраас энэхүү усныхаа онцлог дээр тодорхойлон за цэвэр ус олон жүүсний үйлдвэрийн нэгүүд байгуулж чадчихээ. Одоо энэ үйлдвэрлэл эрхэлж байгаа ийм хүмүүсд бол ерөөсөө одоо орчин нөхцөл хэрэгтэй дэмжлэг хэрэгтэй байгаамаа. Үйлдвэр бол жижиг одоо энэ бизнесүүд шиг юм уу? Байшин барилга шиг юм уу, бариад юм уу, нэг жилийн дараа үр ашигөө өгдөг юм уу, дараа жил нь эргээд явдаг юм уу, тийм процесс бишээ. Үйлдвэр гэдэг бол өөрөө нэлээ их чимхлүүр ажил орж иж, ёстой үнэхээр одоо унж босч иж явдаг ийм процесстэй юм байна лээ. Энэ одоо нутаг орон тав үйлдвэрлэн бүтээн байгуулалт хийж байгаа
за баялаг бүтээгчд буюу за нутгийн шим усны үйлдвэрийн хамт олны хүч хөдөлмөр юм аа. За тийм учраас үзэж та бүхэндээ Цөхбаатар аймагт үйл ажиллагаа явуулагч за нутгийн шим усны үйлдвэрийг ихүү танилцууллаа. За үзэж та бүхэндээ дараа нь бид бүхэн бас Цөхбаатар аймагт баялаг бүтээгч бас нэгэн үйлдвэрийг танилцуулах болно. Бид Дорнод аймагт баялаг бүтээгчд. Би Сватар аймагт баялаг бүтээгч. Бид Хинтай аймагт баялаг бүтээгчд. За бид Их Орны баялаг бүтээгчтэй. Бид Дорнод аймагт баялаг бүтээгчд. Бид баялаг бүтээгчд.